Зуны амралтыг зүгээр нэг өнгөрөөх үү эсвэл илүү үнэ цэнтэй дурсамж болох уу? Өнөөдөр дүү нартайгаа цагийг өнгөрөөхөөр сургуулиас нь очиж авлаа. За, тэгээд дунд дүүгийнхаа захиалгаар тагтууритан хийхээр шийдсэн. Ингээд бид хэд хоолныхоо материалыг авахаар дэлгүүр явж байна. Манай гэрийнхэн хоолндоо Сакура будааг сонгож хэрэглэдэг. Нээрээ Сакура брендийн зүгээс хүүхдийн боловсролыг дэмжих хөтөлбөрийн хүрээнд энэ зун 3 хүүхдийг Сингапур дахь 21 хоногийн сургалтанд бүрэн хамруулах урамшуулал зарласан байна. Сакура будаан дотроос гарч ирэх эрхийн бичиг нь таны хүүхдийг Сингапурт сургах азийн түлхүүр байх болно. За, Мөнхцэрэг, зуны амралтаараа хаашаа явмаар байна? Хөдөө гармаар байна. За, Энхцэрэг, зуны амралтаараа юу хиймээр байна? Дугуй унамаар байна. За, Амин Эрдэнэ юу хиймээр байна? Парк явмаар байна. Парк явмаар байна. За, Энхрэлэн юу хиймээр байна? Тэгвэл заяа. Зуны амралтаараа гадагшаа аялмаар байгаа хүүхэд байна уу? Сингапур руу аялмаар байгаа хүүхэд байна уу? Аа, за. Оо, Энхрэлэн байгаа юм уу бас? Амралтаар Сингапурт сургах Сувдан цагаан Сакура брэнд. Сакура!